Нэг одоо сурах бичгийн 3 удас бичгээд хэдэн төгрөг байдгийг гэлээ гэж тэр багш нар хувааж сэдвэрээ бичээд олон багш нар хязгаарч тэрийг нэгтгэж ойлгож агуулга базарч чадахгүй ингэж сурагч гаргачаад байгаа байхгүй юу? Ястаа нэг даргын хинээ туссан маш олон юм байна. Одоо ингээл дүүргийн боловсролын хилцэд юу гэдгийг мэддэггүй баах мэрэгчлэнүүд. Нөгөө машин буруу уншиж байна. Алтаатай гэж уншиж байна. Энэ намын бодлого боловсролын энэ гажуудлаа ороод хөдөө орон нутгийн боловсролыг өвгий гэдэг. Мэргэжилтэд үнэнч байхаар ийм хүмүүсийг урам өгч явуулмаар сүүлийн үед энэ гүйцэтгэлийн үнэхээгээд сургуулийг самарсан юм үйл ажиллагаа маш их явагдаж байна. За хэдхэн хоногийн өмнө эсэлтийн ерөнхий шалгалт боллоо. Тэгээд энэ эсэлтийн шалгалтын дээр тэр тусмаа математикийн шалгалтын дүн одоо хангалтгүй байна. Улс даяараа муу сурдаг болжээ гэдэг нэг нийгэмч шүүмжлэл байна. Энэ одоо үнэхээр тийм болчихоо хаанаас эхэлсэн байна? Юунаас болоод энэ сургалтын чанар ерөнхий боловсролын сургуульд ийм муу болсон. Та багш хүний хувьд энэ талаар нэг тайлбарлаад яриад өгч. За одоо би бол 26 дахь жилээ математикийн багшаар ажиллаж байна. За энэ хугацаанд бол би одоо 22 3 жил эсэлтийн шалгалт буюу 10, 11, 12 дуурайны төгссөн хүүхдүүд бэлдэж ингэж эсэлтийн шалгалт өгүүлж байна. За тэгэхээр энэ бол энэ нийтээр муу сурж байгаа энэ асуудал бол боловсролын системийн өөрийнх нь энэ системийн гажуудлаас болоод энэ хүүхдүүдийн муу сурлага үүссэн. Одоо эндийг бол яг за эхлээс нь үзэх юм бол маш олон сайдаар анаас солигдож маш олон янз янзын хөтөлбөр хэрэгжүүлж явж байгаа. Боловсролын сурах бичгийн агуулгад маш их хөгжилт орсон. За математикос бол яг агуулга буюу 1 + 1 = 2 гэдэг бол үндсэн ухаалт нь бол хизээч алдагдахгүй. За энийг сурах арга барилыг өөрчилж ингээд янз янзын тийм хөтөлбөр, янз янзын тийм гэж энэ гаднаас хулбарлаж оруулж ирээд тэр хөтөлбөрөө Монголын боловсролын сурах бичигт суулгахдаа тэр чигээр нь хууснаа системийг алдагдуулж ингэж сурах үг ингэж чихж өгсөөр байгаад бүр ингээд нэг бага ангиас хүүхдүүд сурах арга барилаа алдаад нэг өсөндөө айх сурч чадахгүй байгаа тэр айц төрж явсаар байгаад одоо ингээд нийт масс нь ингээд 12 дугаар хүртэл ингээд явчихж байгаа. За одоо ингээд энэ олон жилийн ингээд ажиглалтын тунд бол одоо ингээд мэдээллийн 100 маш их болчихсон. Маш их мэдээлэл авч байгаа энэ үед болохоор хүүхдүүдийг нэг сургуулаас нэг 800-аа тэр сургуулаас тэглээ гэд нэг одоо сая 33,000 гаруй хүүхд математикаар эсэлтийн шалгалт өгсөн байна тийм ээ. Тэрнээс одоо тэгээд 30 хэд өгсөн баха 800 авлаа гэл энэ нэг бараг 0.1% амжилт гаргасан хүүхдүүдийн энэ амжилт бүтээлээр нийт одоо энэ сургалтын төвшнийг ингэж халахалсан энэ мэдээл цацагтаад тэр өөрсдийнх нь хүүхдүүд тааруух авсан эцгийгчүүд хүүхдүүдэд харьцуулаад хүүхдийг голох тэр шахаж шаардлага өгөх ийм буруу үзэл бол одоо нийгэмд суучлаа. Тэгээ одоо энэ систем нь өөрөө бол одоо тэр янз янзын агуулга нэмснээс болж байгаа. За би энийг одоо үндсэлтэйгээр бас нэг 2 3 талаас ярих гэж хичээ. Би өөрөө л одоо хөдөө орон нутгийн сургууль тийм ээ. Хөдөө орон нутгийн хөвсглийн тосон цэнгэл хаатгал за мөрөнгийн төвийн 3 эрдэнэ их мэд сургуулиудад багшилж байлаа. Улаанбаатар хотод бол 33 дугаар сургууль. За тэгээд 65 дугаар сургууль сургалтын менежер. За ингээд эцэст нь бол одоо энэ Монгол Оросын хамтарсан 3 дугаар сургуульд хүртэл ингэж би багшилж ирсэн. Тэгэхээр энд би юу хэлэх гээд байна гэхээр би салбар буюу шатны төвшний бүх сургуулийн хүүхдүүдэд хичээл зааж эсэлтийн шалгалт өгүүлж ирсэн гэсэн үг. Тэгэхээр энд юу ялгаатай харагддаг вэ гэхээр хүүхдүүдийн сурах чадвар бол ингээд аль ч газар бол ижлэх. Ямар ч хүүхэд ямар ч өгөгдлөөс бол сурч авч чадна. Ганцхан Монгол улсын багшийн чадвар маш их суларсан. Үндэмж нь унсан. Нэг өсөндөө багшийг хүндлэх ёс зүй одоо багшийн үнэлгээ бол тэр чигээр нийгэм даяараа унчихсан. Тэгэд ийм учраас тэр багшаа хүндлэхгүй байгаа хүүхдүүдээс амжилт гарахгүй болчихж байгаа. Тэгээ одоо дээр нь энэ үнэлгээний систем маш их алдаад. Үнэлгээ гэдэг нь одоо хүүхдүүд маань 100% авах,
80% авах, 60% авах гэл. Одоо баг бүх хүүхдүүд бүх хичээл дээр 12 төгсөж байгаа хүүхдүүд E төгсөж байгаа. Одоо баг ихэнх нь шүү дээ. Баг 70-80% нь бол 90-с дээш хувьтай дүнтэй төгсөж байгаа. Та нар аттестат гэрчлэгийг нь хараад үзэр. Тэгэхээр тэр яг тэр жинхэнэ үндгийн мөн үү гэхээр тэр огт биш. Тэр боловсролын агуулгыг одоо маш олон төрлийн хичээлийн боловсролын агуулгыг тэр төвшинг эзэмсэн хүүхд бол супер. Юм ёстой бүр гайхалтай тийм мундаг чадварлаг хүүхдүүд гарч ирж байгаа байхгүй. Тэр бол баг 1000-ны 1 шахуу тийм хүүхдүүд бол байгаа. Тэгэхээр энэ боловсролын системийн энэ алдагдал гэдэг маань одоо сурах хүчиг биш үү те. Сурах хүчтэй ингээ хичээ заах тэр багшийн ингээд чадваргүй сул багш нар олонтой болж байгаа. Би энийг бол хатуу шүмжилж чинь. Би өөрөө ч тийм мундаг багш биш. Гэхдээ би хичээдэг багшийн нэг. Тэгэд энэ 26 жил ажиллахдаа би хизээч хуурамч байхыг бодоогүй. Одоо миний надад хичээл заалгачсан бүх хүүхдүүд бол мэднэ. Би ойролцоогоор 5000 шахуу хүүхдэд хичээл заасан мэл өөрөө би тоолж үтсэн л те. Тэгэд энэ юу вэ гэхээр тэр хуурамч түн тавьсаар агаад нөгөө хүүхдүүдийн нөгөө сурах чадвар нь маш их сулгартсан. Тэгэл одоо тэр би хүртсүүдээ тэр ажиллаж байхдаа энэ хуурамч түнд оролцсон би хүчээр. Яасан гэхээр хичээлдээ суудгүй хүүхэд яаж чахгүй одоо ингээл дун гарах болтол тэр хүүхэд чинь суугаагүй байдаг, шалгалт нь хангалтгүй байдаг, дун гарах болдог. Би яаж гаргаж ирсэн гэхээр тэр хүүхдийг би хамгийн доод тэг оноо гэдгийг 60 гэж үзэж байгаа. Тэгж гаргаж ирсэн шүү дээ. Тэг оноо 60 гэд. Тэгээд нөгөө нэг явцын үнэлгээг нь тэр бусад хүүхдүүдтэй зэрэгцүүлэхийн тулд нөгөө явцын нөгөө нэг оноогийн 100-та дундчлаж гарахаар ингээд 30 төгөх таалгид гардаг. Маш тийм хайран байгаа зү тийж үнэлгээ. Энэ үнэлгээний систем нөр алдаа болоод явчихж байгаа. За тэгээд тэр сурах хүчгийн агуулга тэр ямар алдаа гараад байна гэхээр манай одоо энэ альч төрлийн хичээл шүү. Нэг бүтэн нэг хичээлийн жилийн хугацаанд заагаад барагдахгүй тийм маш их агуулгатай. 6-аас 12 дугаар ингээд сурах хүч юм. За тэгээд тэр агуулгын дотроо хичээл заах явцад одоо энэ залуу багш нар ч гэсэн хөөрхий зүрхэн өгч байгаа. Бас чадaltaй мундаг залуу багш нар зөндөө бий ч дээ. Бас гэхдээ би нийт масаар нь багш нарын нэрээд унтсан гэдгээр нь хэлээд байгаа шүү. Тэд нар яадгүй гэхээр нэг сэдвээ заах гал ингээл ядчихитэл агуулга нь төсөөр болоод ирдэг. Ингээд одоо тэр номд сурах хүчиг зохиож байгаа хүмүүс гээд мундаг 10 гаруй үний бичигтэй автортай номод хэвтэй уйлдаа байхгүй. Нэг өссөндөө математик хичээл энэ физик хичээлтэйгээ яаж уйлдаж байгаа вэ? Одоо тэр 7 дугаар ангитай тий 6 дугаар ангитай босоо уйлдаа бас алдаацсан. Одоо нэг 6 дугаар ангид заагдсан хичээл 7 дугаар дахиж орж ирдэг. Гэхдээ ингээд сэдвүүн ингээд нэг юм уу 2 цаг заагаад дараагийн сэдв. Тэр багш ороод тэр ангид за одоо бараг доотлон 40 хүүхэдтэй ангид ингээд ердийн сургуулиудаар би жишээ авч яриад байж шүү дээ. Тэр 40 хүүхэдтэй ангид ороод заахад за тэр нэг 40 хүүхэдтэй ангид тэр сэдвийг 40 минутын хугацаанд заахад 2-3 хүүхэд л ойлгож өгөх юм. Цаад 35-6 хүүхэд нь төсөөр юм бодож байгаа. Тэгээ багшд ямар ачаал ирдгүү гэхээр сурах сонирхолгүй 40 хүүхэд ингээд урдаас хараа суухад тэр 40 минутыг яаж авч гарах уу гэдэг шанал буюу бүүн тийм стресс орчиж байгаа. Тэгэхээр энэ сурах арга барилаа юу заах арга барилаа өөрчлөгээл янз янз цолгоор багш одоо тэгээд тэр цагийг яаж өнгөрөөж юм багш нэг тэр хүүхдүүдийг нэг одоо юу гэмдээ аргалаад гэх юм уу тийм 40 минутын хугацааны хичээлүүд маш их болж байна. Бараг ихэнх хичээлүүд дээр. Би өөрөө ч тэрний нэг заагаад явхад нэг 4 хүүхэд нь ойлгож өгөх гэх юм 36 хүүхэд нь ингээл буруу хараад суудсан. Тэгээд багш хүнээс ямар энерги гардггүй гэхээр бүгдийг нь ойлгуулчихдаа гэл маш их хичээл заахад хүн амар ядардаг. Тэгээд тэр ойлгох сурыгээд суугаад ингээд самбарлуугаа хараад багшийн хайрыг чагнаас сууж байгаа цөөхөн идвүүхтийг ямар ч багш хараад урам орч хичээл задлаа шүү дээ. Тэгэхэд сурахгүйгээд цаашаа харцсан маш олон хүүхдийг яахад тийм хүүхдүүд хичээл заахад маш хүндрэлтэй. Одоо тэр хөтөлбөрүүд туршаад байсан. Тэгээд яг аль нь буруу болчоо хэний хийсэн өөрчлөлт үү жишээлбэл одоо улс төр орчдөг юм уу нөгөө нэг юм ашиг сонирхол байгаад байна одоо номыг хэвлэх ч юм уу
дээрэс нь одоо яаж өөрчлөх үү? Тэр нөгөө гадаадын хүн хөтөлбөрүүдийг тэр чигээр нь хуулбарлахаар Монголын хөрсөн дээр буухгүй нь Монгол хүний одоо сэтгэхгүй хүлээж авах потенциал ч юм уу гэж л ойлгоод байгаа шүү дээ, тий? Хуулахдаа буруу болж байна. Эсвэл бүр хуулахгүй байх ёстой байсан уу? Шал өөр юм Монгол боловсролын систем байх ёстой юу? Та одоо ерөөсөө танд одоо жишээлбэл эрх мэдэл байдаг бол одоо ерөөсөө эндээс ингийн. Дээрээс нь тэр яг хизээ эхэлсэн. Энд чинь нөгөө сонголт чинь үр дүн дараа нь гардаг шүү дээ, тий? Хэдэн жилийн дараа тэрний хор уршиг юм гардаг болохоор яг тэдэн онд тийм юмнаас болоод ингээд эхэлсэн юм а. Одоо энэ шалтгааны улмаас Монгол хүнд дээр тэр гадаадын хөтөлбөр таарахгүй на Монгол хөвгт дээр. Тэгэхээр одоо яах вэ? Одоо тэгтээ ер нь өөрчлөлт шинжилт хийхгүй бол энэ яг энэ чигээр явах юм бол бас л хэцүү байдал үүссэн байна, тий? Яг зөв. За би энийг сүүлээс нь эхлээд яриад явъя. Энэ гадны сурах чиг Монгол хуулбарладаг гэдгийг за би өөрийн бодит жишээн дээр ярил л да. Би Монгол Оросын 3 дугаар сургууль багшилж ирсэн гэж түрүүнд дурдсан тийм ээ. Тэгэхэд Монгол дээр Орос 3 дугаар сургууль Монгол дээр Монгол хэл математик гэдэг хичээлүүдийн бас нэг 5 4 хичээл орж байгаа. Тэгээд Орос дээр нөгөө хичээлүүд ордог байгаа байхгүй. Хоёр одоо Оросын суур боловсрол буюу бүрэн дунд боловсролын гэрчлэгээ Монголын бүрэн дунд боловсролын гэрчлэгээ хоёрыг хоёулынгийн Орос 3 за одоо энэ тийм хамтарсан янз янзын тийм хамтарсан сургуулиуд бүгд л хийж байгаа. Одоо ингээд Бэлханов Орос 14 өнтрийгээд Оростоос бата сургуулиуд зөндөө байгаа энэ Монголд. Тэгэхэд тэндээс ажиллаж ирсэн. Би өөрөө ингээд Монгол дээр математик заагаад явж байгаа шүү дээ хүүхдүүдтэй. Тэгэхэд Орос дээр бас тэр миний өнөөдрийн зааж байгаа математикийг зааж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь манайх хуулахдаа Оросын тэр математикийг одоо миний 8 дугаар анги зааж байгаа хичээлийг Оросын 8 дугаар анги зааж байгаа хичээлийг Монгол 6 дугаар анги заалгаад 2 жил урагшин болгоод хуулцсан. Нэг осондоо тэр хүүхдүүдийн сэтгэхүйг аваачаад Монгол хүүхдүүд илүүгээд Оросоосоо хуулахдаа хүртэл хөтөлбөрийн ингээд нэмжээ ингээд урдчлаад хуулцсан. Тэгээд адилхан 8 дугаар анги заадаг бол бас яах вэ те? Тэгээ ингээд хуулаад ингээд хөтөлбөрүүд одоо энэ бол яг бодит жишээ. Тэгээ ингээд нөгөө Монгол хүүхдүүд нь Орос хорын Монгол хүүхдүүд болохоор анх бол яг ингээд математик бол анх л ингээд Монгол хөшөө заалгаад байгаа. Тэгэд 2 жилийн дараа өнөөдөр заагдсан хичээлийг 2 жилийн дараа Оросоор заахад тэр хүн аль эртээ сурцсан байгаа шүү дээ Орос дээр. Ингээд явцдаг. Тэгэхээр манайхын хуучны эрдэмтэд одоо энэ ном зохиож байгаа хүмүүс маань бас бодууштай тэгж хуулж чадаагүй. За миний хувьд бол одоо 97 онд 10 дугаар анги төгсөөд 2001 онд Улсын багшийн сургуулийн математикийн багшаар тогсч илээ. За тэр 97 2001 он хүртэл бол 90 оны төгсгөл хүртэл бол сайн багш нар буюу социализмын үеийн жинхэнэ элит төрлийн багш нарын энэ төгсгөл хийсэн байсан. За тэр багш нар бол 2010 он хүртэл явсаар гад ихэнх тэтгэврт гарч иж байгаа. За тэрнээс хойш одоо тэр 90 онд багшийн сургууль бол бид маш их хөрсөлтөнд дунд авдаг гэсэн шүү дээ. Бид нар конкурс гэж байхад 3 шалгалт төгсөж жоод тэгэл ердөөсөө за би хэлээ математик, физик, орос хэл гээд 3 өдөр дараалж 3 шалгалт төгөөд зөвхөн тэр математик, физикээр орос хэлийг дагалсан тэр хичээлүүд нийт хэдэн хувиар тэрэн дээр 100% төрсөлтөөс нэг 13-4% төрсөлтөөр орж ингэж авч ирсэн. 98 оноос 2 шалгалт болсон орос хэл насагтаад. Тэгээ 2006 оноос одоо энэ тестийн шалгалт орж ирсэн байхгүй юу. Тэгээд системийн хувьд бол багш нарын тэрнээс хойш багш нарыг би суулгаш гэж байгаа мөртлөө бас харилж байгаа байхгүй юу. Ягаад тэгэхээр багшийн мэргэжлийг сонгоод явдаг. Тэгээд ингээд манай боловсролын систем хамгийн том бас алдаатай тал нь хэд их дарга төв төр суртай. Ягаад тэгэхээр би энэ боловсролын байгууллагад ажиллахдаа би захирлын хийж үтсэн, сургалтын менежерийг хийж үтсэн. Одоо тэгээ багшийн хийсэн гэдэг ингээд өдөр тохиолын ажлын бол 5 жил хийсэн л дээ. Тэгээ энд юу вэ гэхээр яг багш зөвхөн хичээлээ заагаад явах тийм нөхцөл болцоо маш сул. Маш их тийм олон хурам дарга нарын тийм ийм бичиг, энэ хүүхдийн ийм судалгаа, тийм судалгаа одоо тэр багш нарыг бол ердөөс маш өөр юм зарцуулдаг. Зөвхөн. Одоо Монгол сургууль тэр Орос 3-2 дээр би бас ялгаатай олон юм олж харсан. Юу вэ гэхээр за энэ хичээлийн жилд эндээс энэ хүртэлх хөтөлбөрөөр хичээлээ заана гэдэг бүтэн жилийн хөтөлбөрийг уйлдуулад ингээд Орос 3 дугаар сургууль батлуулчих.
Тэгээд тэр өдөр тутмын конспект, өдөр тутмын ээлжид хичээлийн хөтөлбөр, цөмх хөтөлбөр энэ төр янз янзын тийм бичгийн маш их шаарддаг. Тэгэхээр тэрнээсээ болоод багш юу хүүхдэд наалтах биш, зөвхөн тэр цаасны тэр ээлжид хичээлийн хөтөлбөрүүдийг сургалтын менежертэй лаг болж харагдах чинь гэж хийсээр хагаад тэр хүн залгадаг байхгүй. Би бол тэг залгасан. Тэр ээлжид хичээлийн хөтөлбөрийн тэр би хиймээргүй байна. Би зөвхөн тэр квадратик штилийг, тэр функцийн графикийг, за тэр L-ийн диаграм энэ төр гэдэг хичээлийг би тухайн өдөр тэр хүүхдүүд заалчмаар байхгүй. Тэгэхээр тэрийг заахын тулд гээд ингээд баахан ингээд бичиг цаасаар дарж ачаад байдаг. Одоо энэ бүх багш нар ийм зовлонтой яваа. Тэгээд дээр нь энэ манай боловсролын системийн ёстой нэг даргын хийнэ туссан маш олон юм байна. Одоо ингээд дүүргийн боловсролын хэлцгээд юу гэдгийг мэддэггүй баахан мэрэгчлэнүүд. Хотын боловсролын хэлцгээд юу гэдгийг мэддэггүй баахан мэрэгчлэнүүд. Улсын бас тий баахан мэрэгчлэнүүд аймаг болгонд тийм баг. Тэгэхээр тэд нар чинь ажиллаа хийж байгаа нэрлэлээр нөгөө сургалтын менежерүүдтэй ийм явуул, тийм явуул гэж дарамтлагдаг. Энийг бол би шууд дарамт гэж хэлнэ. Нөгөө сургалтын менежерүүд нь нөгөө багш нараа энийг дотор хийж өг гэд шал өөр юм лөө. За мэрэгчлээс гадна за тэгээд тэр хүүхд хамгаалах байгууллага янз янз юм ингээд бүгдийг ингээд багш нар ингээд овоолчдөг байхгүй. Тэр хүн сургалтаа орох боломжгүй болтол овоолдог. За хөдөө орон нутагт та ялангуяа энэ боловсрол системийг намаас ангижруулах хэрэгтэй. Тэр нэг суманд бол одоо маш олон ярьж байгаа шүү. Ардына марцсан нам. Тэгээд сайн нэг ингээд сургуулийн захирлын хүртэл хэвтэ удирдлага шилжүүлээл нөгөө сумын засаг дарганд томилжүүлээд болцсон байсан. Тэгэхээр нөгөө дураараа нөгөө энэ намчин гэдэг хүмүүс нь нөгөө энийг солигээд тэр хөдөө орон нутгийн сум орон нутагт хүртэл тэр захирал удирдлага хийх тэр багш их бол зөвхөн намын кармын халаас юмс болчиход байгаа байхгүй. Энэ намын бодлого боловсролын энэ гажуудлаа ороод хөдөө орон нутгийн боловсролыг өвгий гэдэг. Чадвартай мундаг багш нарыг энэ тэр намын шаардлагаар янз янзын байдлаар хавчиж явуулаад нөгөө багш нар ийш тийшээ яваад тэр хөдөө орон нутагт сайхан багш нар тогтож өгөхгүй. Бүр энэ боловсролын системийг яагаад тэгэхээр тэр сумын 70%-ийг төрийн байгууллагын бараг 70% нь сургуулийн байдаг. Тэр сургуулийг тэр намч бадчвал дараагийн сонгуульд гарах таамар авах тий. Ингээд ийм боловсрлоор тэр намын системд оруулж хаяад хөдөө орон нутагт бол одоо энэ хотч гэсэн ялгаахгүй. Ийм намчин боловсролын систем манай энэ сургалтыг үгүй гэдэг. Бүр альч намын хамааралгүй болоод багш бол тэр үзэл бодлоо илэрхийлэх тэр нам ардын нам нь ардс нам нь тэр ямар нам нь тийм хамааралгүй байлгамаар байгаа. Тэгвэл хүүхдээ гэсэн сэтгэлтэй багш нар олон гарч ирж байна. Тэр намыг буюу даргаыг долдсон. Энэ намыг дагж гүйсэн бол би ажилтаа амьдралтай байх нь. Хөдөөгийн боловсрол тэр чигээр тийм. Энэ нөлөөлөл хүүхдийн боловсролд маш муугар нөлөөлөв. Тэгээд тэр нөгөө ёстой олон ч хүн ярьж байгаа да. Хоёр хөдөөний нөгөө хоёр нам ингээд ардын нам ардсан нам гэл хоорондоо хэрэлдээд хүүхд нь бол тэрийг сонсоод сууж байгаа юм чинь энэ нам маш их хэрэгтэй юм гэдэг тийм тэнийг мэдээд л тархинд хүүхдүүд суулгаад байна шүү дээ. Тэгээ багшийг үл гүнэлдэг болчихно. Эсрэг намын багш бүр тийм үзэгдэл харагдчихна. Эсрэг намын багш, эсрэг намын багшаар хичээл би энэ хичээл суухгүй. Тэгээд тэр нөгөө хүүхдүүд багшаа голж байгаа тохиолдолд тэр багшаас ямар ч чадвар гарахгүй тэр хүүхдэд ямар ч мэдлэг олдохгүй. Тэгэхээр энэ боловсролын системийг намаас бүр ангид авмаар байгаа. Тийм багаз. Одоо тэгээд энэ хүүхдүүдийн тэр сонсч байгаа. Одоо бол мэдээлэл 900 болцсон маш их юм мэдээлэл авч байна. Тэгээд одоо багшийг муулаж маш их карьер өгөөж байгаа хүүхдүүд байна. Ёс зүй тэр юуны мэдээж хүн тэмчин багш бол алдаа гаргана. Өөгүй хүн гэж байхгүй. Тэгэхэд тэрийг багшгүй юм байдаг гэд нийгмээр нь цацаж тэгж хорлон сүйтгэх тийм процессуд маш их гарч ирж байна. Тэгээд байхаар чинь тэр 40 хүүхдийн нэг хүүхд тэр багшд нэг хүүхд дургүй байж болно. 39 хүүхд нь дуртай хаа шүү дээ.
Тэгэхээр тэр нэг хүүхдийн дургүй байгаа байдлаас болоод нөгөө 39 хүүхэд нь хохирж байгаа байхгүй. Энийг хүртэл одоо бас хууль төр тогтоомж хурмандаа зааж өгөөд системд нь бас оруулж өгөхгүй багшийг өмөрсөн тал юм юу ч байхгүй. Одоо нийгэмд харж байгаа зү тэр багш хүүхдээ зодчих. Нэг ингэ тоншчих. Тэгээд энэ ёс зүгөө багш. Ийм багш байж болохгүй гэл тэр чигээрээ нийгмэрээ бүүлэдэл тэр багш ихтэй үгүй болж шүү дээ. Энэ хуурамч багш байсан байна. Дипломтой багш байсан байна. Нийгмэрээ бүүлэдэл тэр багшийг амьдрах чадвар болгож. Тэр багш гэсэн сэтгэлтэй мундаг залуучууд байгаа байхгүй юу? Тэр хичээлийг тэр мэрэгжилтэд үнэнч байхаар ийм хүмүүсийг урам өгч явуулмаар. Улам л одоо тэгээд багшийн хомсдол чадвар сул багшийн тийм юу бол маш их болчих шүү дээ. Нийгэмд бол тийм багцтай тий. Тэгээд одоо багшийн үнэмжийг нийт өсгөх хэрэгтэй нь энэ боловсролын системийн юуны номын агуулгыг бол бас одоо хөнгөлөх хэрэгтэй. Би шууд хэлье. Тэгээд би бас дахиад нэг юм 3 дугаарт сүүлийн үед энэ гүйцэтгэлийн үнэлгээгээд сургуулийг самарсан юм үйл ажиллагаа маш их явагдаж байна. За би энийг бүр бодтойгоор гүйцэтгэлийн үнэлгээгээр нэг сургууль нэгээр үнэлэгдэх 2-оор 3, 4, 5 дугаар төвшнгөөр үнэлэгдэх тэр хүүхдүүдээс нь заадаг хүүхдүүдээс нь төврийн аргаар шалгалт аваад тэгээд тэрэн дээрээ нөгөө хувьтай мөнгө өгдөг гэдэг ингээд системээр явцсан байгаа. Одоо сүүлийн хэдэн жил бол одоо сургуулийг бол энэ гүйцэтгэлийн үнэлгээ гэдэг маш их тийм самарсан маш хүнд ажил болоод эхэлсэн. Улсын шалгалт гэдэг анги дэвших шалгалт бол одоо юу ч болцсон. Тэр анги дэвших шалгалт улсын шалгалтаас хүүхд айхаа болцсон. Тэгээд тэр анги дэвших гэдэг шалгалт буюу одоо тэрэн дээр бол одоо 12 төгсөж байгаа хүүхд бол би олон сүд хэдэн жил бүр бодитоор нь харлаа. 12 төгсөж байгаа хүүхдүүд айл эртний тэр текстэн задарсан. Шомлом нь ингээ бүгдийг ингээ хуулаад гараад ирдэг болсон. Тэр улсын шалгалтыг огт тоохолж идэж шүү дээ. Тэгээ би зүгээр наад захын сүүлийн жишээн дээрээс энэ гүйцэтгэлийн үнэлгээг болоод тэгээд тэр гүйцэтгэлийн үнэлгээ авч ийн гэж 5 сард 2-оос 3-7 хоног тэр сургуулиуд тэр чиглэлд ямар ч сургалтын үйл ажиллагаа явагдахгүй шалгалт авч ийн гэдэг хүүхдүүд маш их цонхорч. Тэгээд тэр шалгалт авах гэж байгаа багш гээд өөр сургуулиас ирж байгаа тэр сургуулийн хүүхдүүд нь бас их хохирч. Ингээд нэг тийм жонхгуурсан заваа юм болоод байна. Тэгээ одоо ингээд нийтдээ хичээлийн жил 35 7 хоногтой тэгээд нөгөө юугаа хийгээл байгаа шүү дээ. Жилд л одоо тэгээд өөрчлөгдөв. Тэгэл жилд л одоо тэр сурах одоо 6 сарын 12 хүртэл хичээлэн 6 сарын 1 хүртэл энэ жил хичээлэн гэж хэлж байна. Сүүлийн сарын хугацаанд бол хичээл зогт орохгүй шүү дээ. Самарчихсан. Тэгээд тэр өвөл болоод ирэхээр юу ханаач ухнаа гараад хүүхдүүд маш их карантин хичээл хаагддаг. Тэгээд янз янзын баяр наадмын амралтууд маш их гардаг. Тэр хичээлийн сэдв бүтэн жилийн хугацаанд 35-аас 70 цаг орох хичээлээс бараг 20-30 цагийн хичээл хасагддаг. Тэгээд тэр 40 цагийн хичээл тэр том агуулгыг заагаад багтаадгүй л байхгүй багш нар. Тэгэхээр энэ систем нь өөр алдаа таваад байгаа. Тэгэхээр би зүгээр миний ярилцлага бас тэр боловсролын одоо хариуцж байгаа тэр хүмүүст бол хүрчээсэй гэж бодож байна. Би энэ гүйцэтгэлийн үнэлгээг үгүй болгоод анги дэвших шалгах усын шалгалтуудыг маш чанартай болгож одоо ээж шалж байгаа шиг эсдийн шалгалт авч байгаа юм шиг болгож сүүлийн тэр завхраад байгаа тэр 2-7 хоног хичээлийг тэр чигээр нь шалгалтын 7 хоног гэж одоо сайхан нэртэй мөртлөө тэр 2-7 хоног тэр нь яг анги дэвших шалгалтуудыг маш шударга аваад. Тэр одоо бүр бүх юм тэр бүтэн жилийн хичээл нь одоо ингээд явсараад дуусчих шүү дээ тий. Тэгээд тэр анги дэвших шалгах улсын шалгалтын дүнгээр нь одоо тэр өгөх гээд байгаа гүйцэтгэлийн үнэлгээний юуг нь мөнгө төрийг өгөөд явбал арай шудраг болохоор наад захын сүүлийн жишээ шүү. Тэгэхгүй ингээл нэг заваарс ингээл хичээл дундуур нь ингээл тэгэл ингээд явцсан дунд тэр боловсролын газраа нэрэмж шалгалт, сургуулийн захирлын нэрэмж шалгалт гэдэг болсон болоогүй баахан шалгалтаар хүүхдийг дарамтчихдаг. Хичээлийн сэдвүүн агуулгад нь зааж одоо заагдаж болоогүй байх тэр шалгалтын дээр нь мэдхгүй сэдвүүд маш их орчдөг. Тийм учраас тэр сэдвүүдийг хүүхдүүд хуулдаг. Тэгээ одоо тэр гүйцэтгэлийн үнэлгээнд дээр бол хараа ингэж байна. Таньдаг нэг багш тэр ангиас ингээд бодит кейс шүү. Би одоо тэр нэрийн цогоод явах. Би өөрөө 20 хэдэн жил багш, 26 жил багш хийж байгаа учраас надад ийм бэ, тийм бэ гэд ярьж байгаа хүмүүс маш их олон байгаа шүү дээ.
Одоо ингээд хоёулаа ингээд таньдаг байх шүү заяа. Манай ингээс чи орж ирээд шалгалт авах боллоо. Тэгэхээр за хоёулаа тохирё. Манай ингээс зүйл аваа. Тэ хуулуулчаарай. Эдэн дөр гараад ирвэл одоо явах та амьдрал хэрэгтэй юм ба. Гэт нөгөө багш нь харсан ч хараагүй юм шиг хүүхдүүдийг хуулуулдаг болж байна. Энэ бол бодит. Тэгээ энэ хүүхдүүд ирээдүйд буцаад одоо өнөөдөр хуулж байгаа хүүхдүүд ирээдүйд 20 гараад 30 гараад ирэхээр амьдрал дээрээ бас хялбар гаргаар амьдрах гэж үзэн шүү дээ. Бодитоор шударгаар нөгөө нэг ажиллаж хөдөлмөрж ирэх тийм биш. Хуулаад нэг попрот амьдрч гэсэн хүүхдүүд битээд шүү дээ. Явандаа энэ хүүхдүүд манайд тэр багш тэр үед хуулаараа хийжсэн шүү дээ гэд ярина шүү дээ. Яагаад ингэж ирээдүгөө баллаад идэх юм бол гэж бас боддог байхгүй. Ингэсэн тохиолдолд маш их байна. Хоорондоо муу ус сансан баг шүү дээ. Хоорондоо таардаггүй үзэл бодол нь. Тэгэхээр нөгөө ангид нь орохоор харагч шигч аваад унгадаг. Тэгж бахаангадаг тийм үзэл бодолтой багш нар ч байгаа. Энэ олон багш надад янз янзын хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр нэгдүгürt бол энэ боловсролын системийнхаа агуулгыг хөнгөлөх хэрэгтэй. Аль ч хичээлийг. Тэр гаднаас суулж байгаа хичээлүүдийнхаа тэгж анги давшаад хөөхий тэр одоо 10 11 настай 5 дугаар ангид орж байгаа хүүхдүүд л өстой амар нүдүүлж шít. Тэр өмнө 8 настай ороод тэгээд нас нь одоо 8 настай учраас тэр хичээлийг хүлээж авах нь бас дээр байсан юм уу? 6 настнуудыг 6 настай нь оруулах. Тэгээд тэр 6 настанд зааж байгаа хичээл ч юм уу энэ тал дээр одоо ямар байр суурь? Би агуулгыг харсан л та. Гэхдээ би дунд ахлахын багш мэрэгчлээ тий. Бага ангийн багш мэрэгчлээ биш учраас бас баглуу бас сайн мэдэхгүй мөртлөө би нэг өдөрт галуу хийж байгаа үедээ агуулгуудын бүгдийг судалж үзсэн. 1-ээс 2 3 дугаар ангийн агуулга бол боломжийн болно. Яахан тогтоомын системээр яваад бас хөөрхөн байгаа. Тэгтээ 6 хараал багтаад. Хөөрхий бүр бас зарим нь бол баг цүнхөд авахгүй юм уу тэгэл тэгээд тэр ном ямар байгаа л тий. Гэхдээ яг энэ бас олон талаас ярьсараа жахан засагтаал яваад байгаа л та. Тэгээд 6-аас 18 настайдаа 12 дуурайг төгсөж байгаа шүү дээ. 12 жил сурна. Хуучин бол бид нар 10 жил сураад төгсчихсөн. 7-8 настайдаа ороод 17 тод ингээл төгсчдөг гэсэн үг. Би энэ дээр бас нэг зүйл хэлэх гэсэн. Энэ олон гадаадын англи хэлний боловсрол, орос хэл гэл харна талхаас нь хүүхдүүдийг хоёр хэлтэй болгож ийн гэд маш их мэдчих. Маш олон сургууль байна. Тэр хүүхдүүд монголоор цэвэр ярьж чадахгүй болчих. Би одоо өөрөө хувьдаа сургалтын төвний гэдэг ингээд бод ажиллаж байгаа хүний хувьд тэр гадаад байж байгаа ирсэн хүүхд Монголд сурж байгаа хүүхд энэ төр гэдэг хэл ярианы баялаг гэсэн маш муу. Тэгэхээр зүгээр би 1-ээс 5 дугаар анги хүртэл гадаад хэлээс огт ормооргүй монгол хүүхдүүдэд. Тэгэхгүй бол монгол хэлээрээ сайн ойлгож монгол хэлээрээ ярьж чадахгүй болж байна. Монгол хэлээр ярьж байгаа маш гоё баялаг үгүүд устж байна. Одоо ингээд олонд нөлөөлж байгаа энэ янз янзын хүмүүс дандаа нөгөө хэрэглээ болгож гадаад хүүхдүүдийг ашиглаж байна тий. Тэрнээсээ болоод тэр монгол хүүгийнх нь утгыг хүүхдүүд ойлгохоор ч байна. Маш сөрөг талтай байгаа. Монгол хэлний хичээлийг маш чухалчилж өгөх хэрэгтэй. Одоо англи хэлний багш манай бас ойролцоо найз нөхд хүртэл ярьж байна. Англи хэл заахад монгол хэлийг ойлгохгүй. Өгүүлбэрийн задлан хийн тий өгүүлбэр зүүн задлан. Тэгээд ингээл өгүүлбэрээ яацсахгүй гэл ингээд бүх задрага англи хэл ч гэсэн адилхан. Тэрийг монголоор ойлгохгүй хүүхдүүд англиар ойлгохгүй болчихдог шүү дээ. Математик заасан ч ялгаагүй юм шүү. Монгол хэлээ ойлгохгүй. Тийм. Яг ийм болчиход байна. Хүүхдүүд тэр арифметик үүдүүдэд чадаад байна. Өгүүлбэр тооцоогоор ирэхэд уншаад ойлгохгүй тэр хүүхдүүд. 1-ээс 5 дугаар анги хүртэл нэгэн багшаар хичээл заалгах чинь тий. Тэгээд яг хуу биеийн тамир дуу хүчм гэдэг нь арай өөр. Ердийн сургуулийн хүүхдүүд. Тэгчихэд хөөрхийн нэг 7 хоногт 4-5 цаг хичээлийг яваад байгаа. Өдөр болгон 7 хоногтоос нэг 30 цаг шахуу. 6 дугаар ангид орж ирэнгүүтээ тэр хүүхдүүд өстой тэнж өгч байна. Яагаад гэхээр 6 дугаар ангид 17 төрлийн хичээл орж байна. Нөгөө нэг 7-8 төрлийн хичээл орж байгаа хүүхдүүд 10 дахин өгч байна. Тэгээд тэр 17 төрлийн хичээлийн 10 хэдэн багш цаа.
хичээлээ ойлгох мэтэл хичээлээ ялгаж танихгүй хүүхдүүд 6 дугаарт орчиж шүү дээ. Өөр юм дээ. 11 12 нас хүрч байгаа хүүхдүүд бүр манаргаж манай бол үзлээ. Тэгэнгүүтээ 7 дугарын доргот 21 төрлийн хичээл орж байна. Аваачаад ингээ бүр тийм янз янзын хичээл шавцсан. Тэгэхэд одоо энэ нийгмийн ухаан талын хичээлүүдийн тэр агуулгуудыг бас энэ боловсруулж байгаа хүмүүс хараасаа гэж боддог. Бид тэр иргэний боловсрол, эрүүл мэнд, нийгмийн ухаан гэдэг маш олон төрлийн хичээлтэй 6 дугаарт орж байгаа. Яг агуулгыг бацах юм бол нэг төрлийн хичээл болгоод орчих боломжтой хичээл аахгүй. Математик, физик, химиг бол хизээч нэг хичээл болгож зааж чадахгүй. Тэр бол байгаль ухааны хичээл бол яг тэр чигээр явчих хэвээр. Нийгмийн ухааны хичээлүүд бол ингээ бацаад явчихмаар. Тэгээ өөрхий тэр муу хүүхдүүд чинь ингэж 7 хоногт өдөрт 7 цагийн хичээлтэй 7-9 цаг 7 хоногт 35 цагийн хичээл ороод хүүхдүүдийн нөгөө маш олон цагийн хичээл орох юунаас ингэ айлгадаг болчиход байгаа ч тий. Ийм тийм бас гажууд бий. Нэг нь бол ингээд сурахыг хүссээр байгаа сураад төгсөөд гарсан нэлээ хэсэг бүлэг байна. Нэг нь сурахыг хүсэхгүй ингэж боловсролын систем олон зүйлээс болоод залхасаар байгаа төгсөөд ажил амьдрал дээр гарсан байна. Тэгэхээр амьдралын чанарт юм уу те ажлын байран дээр ирээдүйд нь ер нь яаж нөлөөлдгийг бүр тэгээ математикч болохгүй ч гэсэндээ нэг юм идэвхтэй суух, ойлгохыг хичээх ч юм уу сууж сурах нэг төвлөрөх багшийг хүндэтгэх ч юм уу тэр нь одоо амьдралд нь нөлөөлдөг юм уу энэ тал дээр даа одоо ер нь юу гэж ингэж нэг дүгнж харж байна. Хараа ийм байна. Тэр ястаа 26 жилийн өмнө 2001-2 он анх багш болоод сурахад би бүх хүүхдүүдэд сурахыг гээд маш идэвхтэй заадаг гэсэн. Би тэгэхэд бол сурч чадахгүй за тэр үед 40 хүүхд байгаагүй 30 хүүхдтэй ангууд 30 гаруй хүүхдтэй ангууд би заажсэн. Бүр сурах дургүй байгааг нь зоджиг сурчихсан. Нийгэм тийм биз. Чи заавал хийх ёстой. Тэр одоо миний тэр анхны шамир гэж хэлж байна тийм ээ. За би хөдөө орон нутагт байсан. Тэр одоо тэр сургыг гэсэн бодол эрмэлзлээр ингэж заасан тэр хүмүүс маань бүгдээрээ математик биш ч байсан гэсэн бүгд одоо яг ингэж тэр үеийн шамир маань амьдралд маш их идэвхтэй амьдарч байгаа. Одоо салбарт нөлөөлөөд за сайн явж байгаа. За дунд үеийн шамир буюу би нэг 2009 онд 33 дахь сургуулийн гүнзгий анги математикийн гүнзгий анги миний анхны гүнзгий анги л дээ. Заагаад төгсөж явахад Ээштэр манай ангиас 12 хүүхэд 8 зааж ирсэн. Одоо элстэй шалгасан. Тийм нэг гүнзгий ангиас. Тэр чинь нөгөө шилээд авцсан буюу жаахан шилээд авцсан хүүхдүүдийг илүү хилтгэж тийг амжилт гаргаж байгаа. Би тэр ядгаа заагууруудыг яриад шүү дээ. Тэр ангийн хүүхдүүд маань бол би шилдэг тийм дунд үеийн хүүхдүүд бол маш тийм сурах сонирхолтой байсан. Одоо би одоо 10-10-аар зааглаад байна шүү дээ. За одоо бараг 95-аас 2005 6 ч юм уу 2006-аас 2016 ч юм уу тий энэ хооронд хүүхдүүд бол талан сурдаг гэсэн шүү. Талан сурдаг. Одоо 40 хүүхдийн 20 сураад 20 хоошоо суучдаг байсан. 16 оноос хойш бол ерөнхийдөө сусарсан. Одооний нөгөө 4 сураад 36 сурахгүй л шилжсэн. Маш их суларч. IC-ийн дундаа дүнгээ гаргадаг гэдэг. Одоо нөгөө багшийн үнэлэмжгүй болчихоор багшийн үндэхгүй зүгээр л дүн хийдэг. Дүнгийн яг сансан тэр оногийн тавьж өгөхгүй бол тэр багшийг дарамталдаг. Тийм хүүхдүүд байгаа шүү дээ. Энэ нь бол эцэгхийн нөлөөлөл. Эцэг эхчүүд зөвхөн сургууль руу багш руу буруугаж хичээд нэг сайхан тийм байгаад байна. За энэ орчин цагийн хүүхдүүд бол одоо 90 оноос хойш төрсэн аав ээжүүдтэй байгаа. Тэр яг энэ 10-10 нар гэдэг чинь нэг одоо 2000-аас 2010 оны хүүхдүүд чинь нэг аав ээж нь социализмын үеийн хүүхдүүд байгаа гэхтээ. Тэгэхээр тэр нэг задвар нүдүр өгцөн ч гэсэн тэр хүүхдүүдийг сургаад байсан байхгүй. Тэгээд тэрнээс хойш одоо 90 оноос хойш хүний хүүхдүүд болоод ирэхээр улам эмзэг болоод байна. Тэгэд одоо энэ байдлыг одоо яаж засыг бол багшийн үн зөвмжийг дэвшлүүлж эцэг эхчүүд хүүхдээ хит өмөрөх биш. Тэр багшид итгэх тийм урам өгч тэгж сургалт явуулвал хуучин буюу хүүхдээ сургах тийм орчинд бүрдэнэ. Улс орны хөгжил, эдийн засаг, улс төрийг ч гэсэн ирээдүйд одоо эдгээр чинь авч явна гэд тооцохор чинь суурь нь хундам нэмчээ явагдаад байгаа болохоор
ирээдүйд одоо энэ манай улс яаж баялгаа хэрхэн зарах уу, яаж үн төрөхгүй, яаж одоо хөгжилтэй орн болох уу гэхээс өмнө зүгээр л одооноос бэлтгэх хэрэгтэй байна те. 1-р анги 6-р анги төрж 6 настай хүүхдийг хуулдаг болмооргүй байна хүүхдүүдийг. Чаддаг ч байсан, чаддаггүй ч байсан одоо үнэнч байна гэдгийг сургах хэрэгтэй байна. Одоо миний тэр анхны үеийн шавнар гэдэг ингэж яриад байна. Эдгээр бол яг салбартаа яагаад гэхээр нөгөө чадахгүй ч гэсэн зүтгэдэг юм тэр хүний амьдрах чадварыг суулгаж ийн гэдэг чинь ирээдүйд ямар ч салбар руу ороод явсан математиктад сул гэсэн үг. Би нийгмээр өгнө гэж зүтгэсэн хөлт явж одоо амьдралд нягтлцсан хөлт үзэнд биш шүү дээ. Буцаад хүчээр сураад амьдрал дээр одоо бодит одоо хүүхдүүд бол маш их байгаа. Тэгэхээр одоо орчин цагийн багш нар ч эцэг эхчүүд ч хүүхдүүд ч шудраг байх. Тэгээ одоо энэ хуулдаг хүүхдүүд халирамтгай байдаг. Амьдрал дээр гарч ирээд. Нэг ажлын ачаал өгөхөр дааж тоолцсон. Амар хялбар аргаар амьдрах гэж үздэг. Тэгэл цахим орчинд ч юм одоо нэг тийм тийм бүүлэгдсэн уцны цаанаас үлбийсэн бүр хатвалч тий ийм хүмүүс нийгэмд маш их гарч ирдэг. Хайцсгүй болоод байна. Тэгээд одоо эрэгтэй хүүхдүүд болгоныг цэрэгт явуулах хэрэгтэй байна. Монгол эцэг эхчүүд. Яагаад тэгэхээр хүнээс үг сонсож сурах хэрэгтэй. Бас нэг тодорхой хэмжээгээр бие алдрын дасгал хэрэгтэй. Одоо энэ хотод амьдарч байгаа хүүхдүүд бол одоо утас ширтэл, бие чагнаал, орон дээр хэвтэл яг тийм бодгол хийж байгаа ажил цөөхт болчиход байна шүү дээ. Монгол иргэний тэр үнэлэмж, Монгол иргэний тэр байдал гэдэг байгаа тэр алдагдаад байна. Тэгэхээр би өмнө нэг сэтгэл зүйчтэй ярилцж байхад бас одоо хүний ёс суртахууны хамгийн дээд нь шудраг байдал юм а гэд өөрөнтэй ярилцж байхад бас тэгжсэн. Тэгэхээр боловсралт ч гэсэндээ шудраг байдал нь дутаад байна. Эцэг эхчүүд ч гэсэн хүүхдээ ерөөсөө нэгдүгээр заах юм нь шудраг байх. Үнэнч байх. Үнэнч шудраг байх. Хүнийг хүндэлж тэр хүндлэлээс ухамсар мэдлэгийг олж авах. Үзэн ядж байгаа тэр хүнээс хязгаарч юм авахгүй шүү дээ. Тэгэхээр багш сурагчийн харилцаа тэр юуг л маш сайн байх хэрэгтэй. Одоо энэ сургуулиудын удирдлагууд ч гэсэн багш нарыг тэр нэг янз янзын тэр бичих цаас буюу хүүхдэд ажиллах тэр цаг хугацаанаас нь хумсдалмаар байна. Тэгэл одоо миний үеийн ирчүүд буюу миний үеийн багш нараас одоо улсын багшийн сургуульд сураад сууж байсан дээшээ дошоо ихтэй залуучууд шүү дээ. Яг амьдрал дээр багш хийж байгаа маш зөв. Ганц хоёр хүн бусд нь бүгд өөр салбарт орсон. Тэгээ яг тэр цалин мөнгө бага байсан учраас бид нар чинь амьдралаа авч явахын тулд өөр салбар руу орохоос үргэлжлэв. Одоо харин цалин хангамж нь арай гайгүй бас нэг дунджаас дээгүүр болоод ирвэл бас сайн залуучууд, сайн боловсруучнууд гарч ирэхийг үгүйсэхгүй. Боловсролын систем маань ингээд жаахан энэ одоо задаргаагийн одоо агуулгын жаахан хөнгөлж өгөөд жаахан базаж өгөөд хэвтэй тогтолцоо, босоо тогтолцоогоо сайн судлах хэрэгтэй. Нэг одоо сургуулийн 3 удас бичгээд хэдэн төгрөг байдгийг гэлээ гэж тэр багш нар хуваат сэдвэрээ бичээд олон багш нар хязгаарч тэрийг нэгтгэж ойлгож агуулга базаж чадахгүй ингэж сурагч гаргачаад байгаа байхгүй юу. Тэрийг одоо ингэ базаж өгөөд одоо өнөөдөр орсон хичээл нь сэдвийн хувьд бол юуны үндсэн ойлголт нь хизээ хойно байхаар ч юм уу ийм тийм уялдаа холбоо болж өгөхгүй тийм босоо хэвтэй уялдаанууд нь алдагдaltaй байна. Дээр нь хүүхдүүдийн сурах энэ урам зориг энэ систем нь өөрөө алаад байгаа учраас алаад гэж шүү дээ. Би бүр муухайгаар хэлчихлээ. Мохоогоод байгаа гэсэн үг те. Энэ дээр ч анхаарах хэрэгтэй. Одоо тэр нэг 800 орсон цөөхөн хүүхдийн мэдээж тэр 100 хүүхд дотор нэг гоц хүүхд байх Монгол хүүхдүүд уулаас гоц. Тэгэл 33 мянган хүүхд дотроос ингээд хэдэн хүүхд нь гоцоох. Тэр хүүхдүүд авна. Тэрний дараа байгаа 90 хүүхдийг бид нар анхаарах хэрэгтэй. Тэр гоц хүүхдүүд чинь уулаасаа гоц одоо мундаг одоо ингээд манай Монголын математикад ингээд хүртэл сүүл үед мандаж байгаа зү. Тэр мундаг багш нар тэр гоц хүүхдүүдийг аваад гоё бэлдээд олоосч манай хүүхдүүд мундаг үзэж шít. Тэрэн тэрнгээр яваг л да. Тэр атгийн ирээдсэн хүүхдийн ядаж 50 стандартаа мэддэг байлт. Таны элсэлтийн ерөнхий шалгалтыг зөв гэж бодд юм уу? Энэ бол зөв. Гэхдээ систем нь бол зөв. Агуулга нь хүндэлдээд аваачаад хүүхдүүдийг мохоогоод тэгээд тэрийг нэг жагсаахын тулд 40 бодлогыг бодож байгаа шүү дээ. 40 бодлогыг 100 минутанд бодож байгаа. Тэгээд ингээд тэр чинь одоо бүр ингээд
арай дэндүү ингээд тэр хүүхэд буцаж бодлогоо. За бидний үед дөрвөн бодлогыг 60 минутанд авчихсан гэж ярьсан шүү дээ. Тэр дөрвөн бодлогыг бодоход бид нар тэр бодлого буцаад бодцоод хянцдаг байсан бол энэ хүүхдүүд ердөөсөө хянах ч ямарч боломжгүй уралдаа. Тэгээд тэр бодхоос гадна бүгд нь хугацааг нь зөөр баг бүглөөл дуусгаад хугацаанд дуусна. Ядаж хугацааг зөөр болох хэрэгтэй. Хугацаан дээр нь хугацааг нэмээд өгчих хугацаан зөөр олчлоо гэд бодлохыг нэмэхгүй. Эсвэл бодлогоос хасмаар юм уу? Үгүй. Бодлого нь байж явах. Энэ олон хүүхдийг ч гэсэн хахад хэрэг болно. Хугацааг нэмээд өгчих. Тэгээ хүүхдүүд буцаж хянах боломжгүйгээр ингэж гарч ич. Амар тийм хурдтайгаар бодно. Тэгээд тэр хүүхэд сандрахтаа буруу бүглэж чинь. Тэгэд ингээд буруу бүглөхөөрөө буруу бүглснээ мэдээд нөгөөтгөө ингээд балруулт нь дарандаа. Тэгээ буцаад нөгөөтгийг ингэдэг нөгөө машин буруу уншиж чинь. Алтаатай гэж уншиж чинь. Энэ мэн дээр ингээд олон анхаарч бол зүгээр аа. Гэтэ энэ яг явуулж байгаа систем одоо уншиж байгаа машин төр бол зөв. Энэ Яши явуулж байгаа систем одоо ингэж уншуулаа гаргаж байгаа тийм энийг анги дэвших шалгалтууд буюу усын шалгалт ашиглаад гүйцэтгэх ашигладаг. Тэр хүүхдээс та жинкнээс одоо яг ингэж бүх утас шөрмөс байхгүй тийм бүгдийг хураалгаад ингэж камерт бичигдээд ингэ авчвал арай гоё шудраг үнэмштэй шалгалтууд эхнээсээ гарч ирнэ шүү. Олон шалгалт биш. Ганцхан усын шалгалтыг жилд яш шиг авдаг болоод өгөөд бусад тэр балаа нэрэмж шалгалтуудыг бол зөвхөн хүүхдийг сурах тийм чадварт нь өгмөр байна. Дүүргийн засаг даргын нэрэмж шалгалт, захиралын нэрэмж шалгалт, юуны одоо тэгээд нөгөө гарааны шалгалт малгалт гэдэг ингээд энэ олон шалгалтыг болох хэрэгтэй. Зөвхөн заах тэр багш өөрийгөө тухайн хүүхдийг үнэлэх орчныг тухайн хүүхдийг өндөдхийн тулд бүтэн жилийн хугацаанд заах тэр цагийг гаргаж байна. Тэгэхээр тэр багш шав хоёрын хоорондын харилцааны цаг хугацаанд бага учраас хоорондоо ойлголцож чадахгүй. Тэр хоёр ойлголцоод ирэх юм бол амжилт гараад ирнэ. За юм байна да. За баярлалаа. За та бүхэнд ажлын амжилт хүсье. За